байцгаана уу? За та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. За өдөр тутам тэргэлэгдэг үг хэллэг хичээлийн маар энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн хичээлээрээ би та бүхэндээ за одоо метронд ч юм уу автобусанд сууж явж байх үед тийм ээ хаана явж байна гэвэл за би нэг буудлын дараа буулаа, хоёр буудлын дараа буулаа. Бараг ирчихсэн байна гэсэн үг хэллэгийг сурах гэж байна. За тэгвэл одоо метронд ч юм уу ажилдаа ч юм уу ингээ явж байх үед одоо найз нь ч юм уу уулзах гад хүлээж байгаа үедээ хаана явж байна гэвэл юу гэж асуух вэ? Одижм вассоё. Одижм вассоё. За эсвэл одижм иэё. Одижм иэё. За эсвэл хаана байна вэ гэж асуух тий. За тэгвэл одиэё. Одиэё. За эсвэл одиэ исоё. Одиэ исоё гэж асуудаг байгаа. За тэгвэл одоо хариулахдаа одоо нэг буудлын дараа хоёр буудлын дараа за автобус метронд суусан ч гэсэн бүгд яг адилхан ярьдаг байгаа. За буудлыг чонгожан гэж хэлдэг байгаа. За тэгвэл 1 2 3 4 тоо маань солонгос тоогоор хэлдэг байгаа тийм ээ. Хана төр сет нет тасад ясад гэдэг энэ тоогоор хэлдэг байгаа. За тэгвэл тоо болон ширхэг цагийн урд орохдоо хана төр гэж хэлгүүгээр хан ту се не тасад гэж яддаг байгаа тийм ээ. За тэгэхээр хан ту се нэг чэлчэд болох юм шигтэй тийм ээ. За тэгвэл нэг буудлын дараа буудаа гэж хэлээд өгөөкөө. Хан чонгожан тие нэрёё. Хан чонгожан тие нэрёё. За тэгвэл хоёр буудлын дараа буудаа гэвэл өгөөкөө. Ту чонгожан тие нэрёё. Ту чонгожан тие нэрёё. За тэгээ 3 бол 3, 4 бол 4 гэж хэлдэг байгаа тийм ээ. За тэгвэл бараг ирчихлээ гэж хэлээд өгөөкөө. Кои та вассоё. Кои та вассоё гэж хэлдэг байгаа. За, кои гэдэг маань бараг гэсэн үг байгаа. Тэгээд бараг ирчихлээ гэвэл кои та вассоё. За, одоо буулаа гэж хэлвэл юу вэ? 지금 내려요. 지금 내려요 гэж хэлдэг байгаа. За, эсвэл хэр удах вэ? Хэдэн минут болох юм шиг байна гэж асууж тэгвэл юу вэ? 얼마나 걸려요? 얼마나 걸려요? 자, 그걸 мэдээж 5 минут, 10 минут 걸나 гэ минутаар хэлээ тийм ээ. 자, 10 минут 걸나 гэвэл 10분 정도 걸려요. 10분 정도 걸려요. 자, 그걸 5 минут 걸나 гэвэл 5분 정도 걸려요. 5분 정도 걸려요 гэж хэлдэг байна. 자, 이게 1 буудлын дараа 2 буудлын дараа 부라 гэдэг үг хэллэг сурлаа тийм ээ. 자, 그걸 одоо 2 буудл үлдсэн байна гэж хэлээ тэгвэл 두 정거장 남았습니다. 두 정거장 남았습니다. 그 자, 이게 하한 여우지 빼나. 자, 택수 위다. 답이 네 버틀린 따라 보다. 허일 버틀린 따라 보다. 빠르게 스틱슨 빼나. 그때 오케이. 그때 오늘 들은 게 함수다. 설라. 다 보컨 길때 사연 답다. 인더 사항가 봤어. 암질 붙을 때. 뚫은 그릇에. 빠이스테.